сайн байцгаана уу сонсогчдоо. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд Хонконгоос тэгшээ. Австралийн Сиднеотоос Наги мэдчилж байна. Тийә, юу Наги? За юмгүй дэ. За сонь сайхан юу байна? Хонконгоор сонь юу байна? Хонконгоор анх удаа ирж үзлээ. Айгуу гоё хот байна. Тий. Зөндөө их таалагдлаа. Амар өндөр олон байрлахтай. Тэгээд яг одоо энэ юуг подкастыг бичиж сууж байхдаа яг Хонконгийг тий арлын энэ наадлынхан хойн мэдэг хойд арлаас нэгэ бүтнээр нь ингээд хараад нөгөө алдартай Хонконгийн юм нэг өндөр байшингууд байдаг даа тийм нэг одоо гэрэл нэг юм тий гуралжин гуралжин дүрстэй санаж нөө а тий тэрийг ингээд яг хараа сууж одоо харж байгаа юм тий аа амир өндөр байрлах дотор орсон хамгийн оройд ирнэ гарцсан сууж байгаа юм шүү тий нэг тий амир адстай сай найзандаа ирээд тэгээд энэ юуны K11 гэдэг ийм өндөр цамхаг байд юм байна. Хонконгийн хамгийн өндөр цамхаг гинэ. Тэгээд энэ дотроос одоо яг ингээд хараад байж байна. Их гоё юм байна уу? Тий таалагдана гэж. За тэгвэл амир онцгой газраас энэ удаагийнхаа подкастыг та бүхэндээ хүргэж байгаа юм байна. Тий бүх адил явдалтай. Сайн дэ чинь дээрээ гэдэг. Яй. Заримдаа ийм подкастуудыг хийх гэж те. Янз бүрийн юм их үзчих шиг байна те. Тэгээд тэгжээш та бүхэнд энэ подкастыг төрдөг шүү. Тий. Ар ялбанд нь те юу болж байгаа ярихгүй болохгүй ша. Борон дон дөргүүгээл нөө нэг те. Шалп нороод ийш тийш яваал те. Тэгжээж тийм юм те. Нөө жинхэн нөө нэг тог жарын тоглож хариулна гэдэг бол. Тий, нэг тиймэрхүү байдалтай байж байна. За. За тэгээд. За тэгээд хоёлаа юм руу гар да. За тэгээ. Тэгээд юу номоо яг ярьж эхлэхээс өмнө энэ удаа хамгийн эхлээд сонсогчтой маш их баярлаа гэж тий татрахлынхаа сэтгэлийг илэрхийлмээр байна. А одоо хүртэл бидний 17 гэдэг ингээ 18 дахь подкаст энэ дугаараа хийж яхад нь одоо хүртэл сонсон та бүхэндээ баярлаа. Тэгээд мөн энэ олон дугаар явж яхад тасралтгүй сонсны мөн цагаа гаргаж бид бүхэнд санала тийм санал хүсэлтээ шүүмжээ ингүүл зүгээрээ энэ гоё байна гэхмэчтэн зүйлүүд илгээсэн та бүхэндээ маш их баярлалаа. Маш одлон хүнээ санал хүсэлт авсан. Тэгээ мэдээж бүгдийн дурлаж амжихгүй ч гэсэн эрдэн бэлгээ сүхээ номи отхуу гих зэрэг те маш олон хүмүүсээс авсан. Тэгээ та бүхний хийсэн санал хүсэлтийг нэг бүрчтэн тухтай уншаад бид нар юу цааш тэг хэрэгтэй гэдэг бодож байгаа. Тэгээ тэр дундаа бас номын саналуудыг маш олноор хүлэн авч байна. Тэгээд аль олох тэр номнуудыг ярьж өгөхөөр бэлтгэхээр ажиллаж байгаамаа. Тэгээд дахин дахин баярлаа гэж хэлье. Тэгэхээр та бүхний явуулсан мессеж болгон чинь бид нар хүрдэг шүү. Бид нар тэрийн хоорондоо бас ярьдаг те. Дараа дараагийнхаа подкастуудаар та нарын ярьж байгаа хэлж байгааг бас оруулах болно. Тийм. Тэгээд яг энэ чигээрээ бид нартай ингээд холбоотой байгаарэ гэж хүсье. Зя тэгээд бүгдээр ном руу гарцгаая тий. Тий. Зя энэ удаа бид хоёр Stanford-ийн сургуулийн сэтгэл зүйн профессор багш Carol Dweck-ийн бичсэн Mindset хэмээх номыг уншаад одоо ярихад бэлэн болоод байна. Тэгэхээр Mindset гэдгийг бид хоёр сэтгэлгээ гэж орчуулсан байгаа. Тэгэхээр Carol Dweck болохоор Stanford-ийн сургуульд сэтгэл зүйн багшаар нэлээд олон жил ажиллаж байгаа. Ерөнхийдөө өөрөө яг энэ өөрийнх нь тэр нээсэн бүтээл нь энэ номор одоо энэ номл юм л да. Энийг өөрөө бас нэлээд сэтгэл зүйн шинжилгээ ухаан дотор өөрийн гэсэн байр суурьтай алдартай багш. Тэгээ энэ номыг сонгосон шалтгаан нь бас нэг жоохон түүхтэй л дээ. Би Бостонд оюутан байхдаа манай сургуулийн ойролцоо нэг тийм жижигхэн хуучин ном зардаг тийм номын дэлгүүр байдаг гэсэн. Тэгэл хаяа нэг хагсаа бүтэн сент тийшээ очиод нэг хідэн цаг номон дотор дарагдаал тий. Сонирхолтой номнууд эндээс авч одоо сонжол уншдаг. Тийм нэг хоббитэй ажиллаа. Тэгээ тэрүүн дотроос харин энэ номыг бас олж авсан байгаа юм. Баахан тэр хэдэн мянган ном дотроос тий. Тэгчээд авчаад унших тийм боломж олдохгүй явсаар байгаа тий. Тэгээ тэрнээс ч яаш одоо баг 3 4 жил болчихлоо. Тэр оронд тэгээл ийш тийшээд аялуулгандаа дандаа миний ачаан дотор яваал гэсэн уншиж амжихгүй. Тэгээ харин энэ удаа
чамтай харин зөвлөж байгаа тойлоо энийг уншихаар тохироод нөгөө уншиж чадахгүй хамт яваадсан домоо нэг уншлаа. Тэгээд тэгээд та бүхэнтэйгээ суулцах гэж байгаа ёстой байх тийм. Тийм маш нандин ном байх тийм. Таалагдна гэж бас тийм. Тэгээд та бүхэн таалагдна гэж бас найдаж байна тийм. Тэгэхээр энэ ном нь ерөнхийдөө гол санаа нь бол тийм ер нь бол хэцүү тийм урт биш тийм. Богдохон хүнд ойлгох гэд амархан. Гэхдээ энэ энэ хүн тэр өөрөө гаргаж ирж байгаа тэр одоо санааг тийм одоо хүний амьдралд олон тохиолдохтэй эцэгхийн хувьд, бизнесийн хувьд, одоо хичээл сургуулийн хувьд тийм хүний харилцааны хувьд яаж одоо тэр санааг амьдрал дээр хэрэгжүүлж болох уу тийм яаж аль онд онцгоос харж болох уу гэдгийг л одоо энэ номоор тайлбарласан байна л да. Тэгээд энэ номон дээр гардаг 89 сая гол санаа гэдэг нь маань болохоор хүний сэтгэлгээг ерөнхийдөө хоёр хувааж болох юм а гэдэг санааг хэлж байгаа юм. Тэгээд нэг нь болохоор fixed mindset буюу тогтмол сэтгэлгээ, нөгөөт нь болохоор growth mindset буюу өсөн хөгжих сэтгэлгээ гэж ингэж хоёр хувааж ангилж болох юм а гэж хэлж байгаа юм. Тэгээд энэхүү хоёр сэтгэлгээ нь хүмүүсийн амьдралд яаж нөлөөлж байна? А яагаад fixed mindset нь удаан хугацаагаар бодоход моё а growth mindset нь ягаад урт хугацаанд сайн юм бэ? Үнийг нь яаж тий хувийнхаа амьдралд, гэр бүлийнхэн харилцаанд, хүүхдээ өсгөхдөө, бизнесийн хувьд, өөрийнхөө хувь нэг хувь төгжүүлэхдээ хэрхэн яаж ашиглаж болох вэ гэдэг маш олон жишээгээр тогтмол гэж дурдж тайлбарлаж юм гаргасан юм ном байгаа. Тэгээд энэ тус үрдэн тайлбарлаад явъя. Аха. Тэгэхээр ямар ч гэсэн хүн яг сэтгэлгээ гэдэг юм. Тэгээд яг сэтгэлгээ гэж бас сонсогчд маа яг юу хэлээд байгаа юм те юу юм бэ гэж бас бодож ич магадгүй те. Тэгэхээр сэтгэлгээ гэдэг нь болохоор хүний одоо байга орчноосоо ч юм уу сурж байгаа орчноосоо эцэгцгийн хүмүүжлээс ч юм уу те. Тэрнээсээ олж авсан тэм хүний одоо итгэл үнэмшил юм л да. Тэгэхээр эн дээр баг одоо та бүхэн санаа нэглэх бах хүнд байгаа тэр ихтгэл үнэмшил гэдэг бол асар хүчтэй тий. Гэхдээ хүний зүгээр ингээд тархин дотор одоо бодол дотор л ингэж тогтоосон зүйл гэсэн үг л дээ тэр нь. А тэрийгэ бол ингээд хүн хизээч өөрчилж болдог. Тэгэхээр энэ хүний одоо санал болгож байгаа нь болохоор одоо жишээлбэл дөнгөж төрсэн хүүхэд байх тийм үү? Дөнгөж төрсэн хүүхэд ямар нэгэн одоо энд гаднаас тий өөрийн сэтгэлгээ авч чадаагүй амжаагүй юу штэ тий. Гэхдээ төрсэн хүүхэд чинь ингээд нэл сурахын хүслэн болсон байт юм байл та. Одоо хичээлбэл нялх одоо 3 4 сартаа хүүхдүүд ингээд өдөр болгон нэг шин юм сураад байд штэ тий. Аа аав ижрүүгээ хардаг сурдаг ч юм уу эсвэл ингээд бас нэг хоорондоо ойлголцохыг сурдаг ч юм уу янз бүрийн сураад байдаг. Тэр нь болохоор байглах юм байл та. А гэхдээ дараа нь ингээд томроод ингээд хүүхэд ингээд томроод ирэн тэгээд эцэгний хүмүүжил нөлөөлнө, байгаа орчин нөлөөлнө тий. Тухайн орны соёл гэл олон юм нөлөөлнө шүү дээ. А тэрнээсээ шалтгаалаад хүнд ингээд тийм хоёр төрлийн сэтгэлгээ ингээд суудаг юм байна л да. Тогтмол сэтгэлгээ гэдэг түрүүн хэллээ чи тий. А нөгөөх нь болохоор өгсөн хөгжиг сэтгэлгээ гэсэн хоёр сэтгэлгээ. Тэгээд яг тэр тогтмол сэтгэлгээ гэдэг нь одоо яг юу хэлээд байгаа юм тий. Тэгэхээр тэр нь болохоор одоо альва хүний зан чанар тийм үү анх төрхтэй л яг тийм байдаг а тэр нь тэгээд явандаа бас их тэр хэвээр байдаг гэсэн чан чанар одоо жишээлбэл хэрвээ тухайн хүн гэдэг үнэхээр мундаг одоо ингээ хөгжмийн авьяастаа ч гэдэг юм одоо ямар нэгэн авьяастаа төрсэн бол тэгэл авьяастаа гараал байдаг те тэр нь бол өөрчлөгддөг эсвэл одоо нэг хүн одоо жоохон авьяаскгүй тийм те тэгж төрсэн бол бас тэрүүгээрээ л одоо байцдаг гэсэн нэг тийм сэтгэлгээний хувь тийм тогтмол зан чанартай гэсэн ойлголтыг байна. Аа өсөн хөгжих сэтгэлгээ гэдэг нь болохоор эсэргээрээ хүний сэтгэлгээтэй хизээч өөрчилж болдог. Аа тэр өөрчлөлтийг бол дандаа тийм нөр хөдлөмрийн ачаар тий дандаа сурж боловсрсны ачаар тий сайжирсны ачаар ингэж сэтгэлгээгээ улам цаашаа тэлж тий өөрчилж дэвжиж болдог гэсэн тийм хоёр санаа л байна л да. Тэгэхээр энэ дээр чи нэг жишээ хэлээд үгүйч илүү ойлгомжтой байж магадгүй сонсогчтэй. За тэгье. За тэгвэл одоо жишээ нь гэх юм бол за нэг оюутан байлаа гэж бодъё тий. Тэгээд тэр оюутан анх эхлээд хичээл авч эхлэхдээ өөрийнх нь яг
нэг л их сонирхлоороо те ингээл хийсэн чинь чадаад байж л те. Тэгээд өө би ер нь нэлийн одоо жишээлээ за тоо байна гэж те. Би тоондоо ер нь сайн биш те. Угасаалаа юм байна гэд ингээд ойлгоцсон явжиж. Тэгсэн чинь тооны хичээл мэдээж хүндэрлээ. За тэгсэн чинь өөрөө хийж чадхаа болж гин. Тэгэхээр нь ингээд өөрөө гайхгүй би өгөн өөрөө те байглаасаа заясан үгэн тоонд сайн байх хэрэгтэй байсан чинь ягаад одоо ингээд чадхаа болчихв. Хэрвээ би байглаасаа заясан тийм авьяастай байсан бол уг нь ингээд илүү давтлах чирэггүй ингээд зүгээр л байглаасаа заясан юм чинь те ингээд урсгалаараа явж байхад тоондоо сайн байх хэрэгтэй байсан юм чинь. Тэгэхээр би өөрөө байглаасаа заясан авьяасгүй юм байна гэд өөрийгөө бодчихжил те. Тэгэхээр чинь энэ дээр энэ хүүхдийн хувьд бол юу гарч ирж байна гэхээр өөрөө л бил тогтмол сэтгэлгээ ингэж мэдлэрч гарч ирж байгаа гэсэн. Тэгвэл юу гэхээр бүх юмыг өөрийнхөө хийж чадахгүйгээ зөвхөн байглаас заяасан гэж ингэж хараад тэгээд ямар нэгэн асуудал тулгархаараа тэрийг чадхаа ойлонгод өө би байглаас заяасан авьяас байхгүй байж гээд ингэж харчиж байгаа юм. Тэгэхээр энэ бол тогтмол сэтгэлгээний нэг шин чанар. А хэрвээ энэ хүүхэд өсөн хөгжих сэтгэлгээ буюу гэдэг growth mindsetтэй байсан бол юу гэж бодох байсан бэ гэхээр тооны хичээл хүндрлээ те тэгэхээр би илүү их хичээл зүтгэл гаргаад хийх юм бол илүү их чаддаг болох юм байна. Тэгэхээр би яг юун дээр энэ алдаад гаргаад байна? Ямар тооны бодлогууд дээр миний алдаа гараад байна гэдгийг өөрөө сайн ухаараа дахиад analysis хийснийхаа дараа за тэр хэсэг дээр нь илүү төвдөрч ажиллая гэд тэр хэцүү болсон тэр хүнд хэцүү даваануудыг нь challenge буюу өөрт нь очиж сорил гэдэг утгаар нь хараад өөрийгөө хөгжүүлж яах шээ тий. Гэх мэтчлээ одоо учирсан бэрхшээлийг ямар хоёр өнцгөөс харахаас нь шалтгаалаад fixed буюу growth mindset нь ингэж илэрч болох юм. Нэг жишээ л дээ тий. Тэгэхээр тэгвэл энэ сэтгэлгээг тийм үү? Тэгэхээр дараагийн асуулт нь болохоор ер нь хаанаас бид нэр олж авчихдгийг тий. Яаж зарим нь ингэж тогтмол сэтгэлгээтэй байхад зарим нь өсөн хөгж сэтгэлгээтэй болчихдгийг тий. Тэгэхээр энэ ном бас тэр талаар дэлгэрэнгүй тайлбарлаж байгаа юм л да. Тэгэхээр одоо жишээлбэл тогтмол сэтгэлгээ байна тийм үү? Яг ингээд бид нэр ажиглаа арах юм бол ингээ хаа сайгүй байдаг юм байна л да. Би нийгэмд чинь бид нэр өөрсдөө ингээд тэр тогтмол сэтгэлгээг хүнд суулгах олон зүйлийг хийд юм байна л да. Гэхдээ бид нар тэрийг хамгийн гол нь олон хүмүүс өөрсдөө анзаардаг юм байна. Жишээ нь ингээд спортод ч юм уу альва нэгэн салбартаа тийм манлайлагч дэлтгэд алдартаа ч юм уу тухайн орондоо алдартаа ч юм уу тэр хүмүүс рүү тэр хүмүүсийг бид нэр юу гэж харддаг вэ гэхээр эднэр угаасаа бурхнаас өгсөн авьяастай хүмүүс те цаадах үгдэл нь угаасаа мундаг болохоор эднэр одоо дэлхийд алдартаа ч юм уу байгаа салбартаа тийм алтан медаль аваад эсвэл мундаг явчихна хэрэв тийм авьяастай төрөх бол угаасаа чадахгүй те тэгэхээр тийм авьяастай байж аж тийм амжилтанд хүрдэг юм байна гэж тэр ойлголтыг болохоор бид нэр нь нийгмээрээ ингэж бүлийн зөвшөөрсөн дандаа ярьдаг юм байна л та тийм ялангуяа спорт те урлаг дээр энэ маш их ажиглагддаг те тэн дээр жишээлбэл хамгийн тод жишээ нь одоо энэ номон дээр ч гэсэн гарсан тэр Майкл Жордан байна тийм үү Майкл Жордан бол нөгөө хүмүүс ярихтаа бол бурхнаас өгсөн авьяастай те нисдэг Жордан гэл те гэтэл яг тэр хүний Майкл Жордны тэр одоо хэмжээнд хүрсэн сагсан бөмбөгч болохын тулд тийм үу хийсэн одоо тэр их нөр хөдлөмөр тийм энэ тэрийг нь болохоор тэр талаасаа ерөөсөө харддаггүй яг тэрийг нь ухаад тэр хүнийг ухаад үзэх юм бол яг энэ хүн авьяас гэсээ илүү асар их хөдөлмөрлжээж тэр хэмжээнд хүрсэн байдаг. Тэгээ тэр Nike-ийн нэг реклам дээр Майкл Жордан ингээд тоглосон байт юм л да. Тэр реклам дээр ингээд өөрийнхөө түүхийг ярахтаа тийм яг Майкл Жордан ингэж хим бэ тийм би энэ өнөөгөртөл ингэж одоо сагсан бөмбөгч болохын тулд тийм үү 90,000 доллар 90,000 одоо бөмбөгийн бодлыг одоо алдсан тийм. Тэр 90,000 бодлыг алдаа буцаад одоо сургуульт дээрээ тийм үү дахиад 90,000 шидэлтийг хийсэн ч юм уу тийм. Тэгэхээр тэрний ард нөр их хөдөлмөр алдаанаасаа сурсан асар их одоо хатуужил тэднэр байж аж энэ хүн тийм өнөөдөр томог болтлоо ингээд гарч ирч чадсан тоглогч болт юм байна л да. Тэрнээс биш ингээд төрөлхийн авьяастаа болол бүх юм нь окей болцсон биш тийм. Тэгээд бас номон дээр бичсэн мэснээр Майкл Жордан анх нөгөө нэг
10 жилийнхаа сургуульд байхдаа тий саксны багаас хасагдж исэн гэж байгаа. Тэгээ тэрний дараа коллежид ороод нэг саксны бас багт н орох гэсэн чи тэрнээс нь бас хасагдсан. Тэгсэн тэр болгонд бол Майкл Жордан улам ихтлээ хичээгээл тий би энэ тал дээр анхаарахтай юм гээл дасгалаа тий шидэлтэд сайжруулаад энэ нэг шидэлтүүдэд улам сайжруулаад тэгэд нас ахигдсан бас Майкл Жордан ч нилээн саксандаа ч гэсэн удаан олон жил байсан шүү дээ тий настай болсон мэдээж гисэн тэр мэдээж гисэн мэдээж насны одоо хэрээр өөрөө хон хуурдгууч залуу хүмүүстэй харьцуулаад нэлээ муу болсон байсан а гисэн хэрнээсээ тэр үед юугаар нөхч авч байсан байх лэр нэг хоошоо ингэж жоохон өсөрч шиддэг нэг юм шидэлт нь бас алтартай тий тэр мэрэг тэрийгээ одоо улам сайн дасгал хийгээ тий нөгөө чадахгүйсэн зүйлүүдээ одоо хурд хүчээ багас алдсан байгаа хөвч насны яваад тэрийгээ болохоор өөр юмудаар нөхөх байдлаар тий өөрийнхөө тэр юг чадварыг улам улам гэж нэмж явсан. Тэгэхээр тэрнээс ш зүгээр ингээд байглаас яасан хүн байгаагүй гэж ингэж бичигдсэн байгаа. Тэгэхээр над чинь одоо насан турштай тэр хүн сурж суралцаж тий. Дандаа өөрийгөө хөгжүүлж явсны хүчинд одоо өрөд өдөө зэрэгт хүрсэн гэсэн үг шүү дээ тий. Яг зөв тий. Тэгэхээр энэ номны тэр гол санаа нь болохоор тэр fixed mindset буюу тогтмол сэтгэлгээ нь болохоор хүнийг ингээд хөгжөхөд цаашаа явахт нь ингээд замын нэг боогод өгд юм байна л да. Харин тэрний эсрэгээр тэр өснө хөгжих сэтгэлгээ нь болохоор хүмүүсийг цаашаа өсөв төвчгтэн тийм үе яг тэрийг нь замыг нь нээж өгдөг, тэрийг нэлээд шулуун болгож өгдөг те тэрэн дээр нь ингээд хүнийг одоо дараа дараагийн төвшөнд нь ингээд амархан авчдаг юм байна л да. Тэгэхээр энийг энэ хоёрыг л харин энэ олон жишээнд ингээд тайлбарлаж өгсөн байгаа юм л да. Тэрнээс гадна бас одоо хүний ингээд юм сэтгэлгээг сувлах чинь тийм үү эцэг их мэдээж сургуулиуд тий сурагч багш нар тий одоо багш нар байна тийм үү тэд нар бас асар том үүргийг гүйцэтгэдэг мэдээж тий яагаад гэхэл чинь нөгөө энэ хүүхдэд ялангуяа ингээд багаас нь ямар сэтгэлгээ суух нь ингээд багаас нь тий илэрч тодорч ордог тий одоо жоохон хүүхдэд гэлтгүү одоо 4 5 настай хүүхдэд хүртэл ойр орчинд юу болж байгаа аав ээж нь юу хэлж байгаа те юу зааж байгаа тэр болохныг ингээд оо парампуш шиг ингээд сороод авч яадаг те өөртөө шингээж авч яадаг тэрнээсээ үүдээд өөртөөхөө ингээд сэтгэлгээг бий болгож яадаг учраас тэр үедээ ингээд хүртэл аав ээж нь оо хүмүүжлийнх нь нөлөө сургууль багш нарынх нь нөлөө те тэд нар бас асар их чухал үүргийг гүйцэтгэж тухайн хүүхдийг тогтмол сэтгэлгээтэй болох уу эсвэл өсөн хөгжих сэтгэлгээтэй болох уу гэдгийг тодорхойлж ийм байл л да. Тэгээ тэгэд хойлодгүй дараагийнхаа бүлэг рүү оръё тэгээ. За тэгээ. Тэгэхээр дараагийн бүлэг маань за энэ тэгвэл энэ хоёр сэтгэлгээ байна тийм үү? Энэ хоёр сэтгэлгээ нь тэгвэл ялангуяа бизнесийн салбартаа ялангуяа манлайлагчийн хувьд ямар нөлөө үзүүлдэг юм те а ийм хоёр төрлийн сэтгэлгээтэй манлайлагчид тэ юугаараа ялгардаг тэр талаар ярьж байгаа юм л да. Тэгэхээр тогтмол сэтгэлгээтэй манлайлагчд байна тийм үү лидерүүд тэд нар юунд ерөнхийдөө яадаг вэ гэхээр хүний төрөлхийн авьяас итгэдэг төрөлхийн хүнийг удирдах те бусдыг удирдах авьяастай хүн төрсөн бол тийм бусдыг удирдах лидер болдог те а тийм байхгүй бол тийм болохгүй гэдэг тийм тогтсон үзэл санаатай байдаг. Тэгэхээр тийм хүмүүс чинь яадаг вэ гэхээр одоо нэгэнтээ өөрийгөө тийм төрөлхийн авьяастай итгэсэн бол тийм үү. А тэрийг нь төрөлөөнд довтлсон юм болох нь бас ингээд өөрсдөө хамгаалах гэж үзт юм байл та. Жишээлбэл тэр одоо юу илэрч гардаг вэ гэхээр шүүмжд байна тий. Шүүмжлэлийг хүлээж авах юм уу? А ямар нэгэн яагаад гэхээр нөгөө шүүмжлэл чинь нөгөө хүний сайн гэдэг оо төрөлхийн гэдэг зүйл рүү оо товтолж ийн гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр тэрнээс өөрийгөө хамгаалахын тулд шүүмжинд айгүй дургүй шүүмжүүлээж авдаггүй нэгдүгээр. Хоёрдугаар нь бас алтаа гарах гасаа айдаг, алтаа гарах гараа бусдруч гэх юм байл та. Бас нөгөө төрлийн хамгаалт шүү дээ. Тий, яг зөв. Тэгэхээр би алдчихлаа гэвэл нөгөө төрөлхийн авьяастай хүн чинь алдчихсан байж болохгүй. Эсвэл бусдын хүлээлтгүй шүү дээ тий. Тэгэхээр ямар нэгэн өөрийн алдаа байсан ч гэсэн бусд руу оруулах жишээ нэ тий. А тэрний эсрэгээр нөгөө өсөн хөгжих сэтгэлгээтэй лидерүүд
яадаг вэ гэхээр тэр нь илүү хүний нөгөө потенциалд тэ хүний хөгжилд илүү итгэдэг тэ хүн ямар ч хүн ямар ч үгдэлтэй байсан тэ өсөж дэвшиж болдог тэ үдирдэгч бүхэн болж чадна гэдэг итгэлээр одоо бусдыг хардаг өөрийгөө хардаг тэгснэр өөрийгөө илүү хөгжүүлж тэ бас бусдыг тийм хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлж тийм хүмүүсийг дээшээ гаргаад өсөн дэвшгэд тийм үү потенциалаа хөгжүүлэхэд нь тийм боломжийг нь олгодог, тийм соёлыг бүрдүүлж чаддаг тийм лидерүүд байдаг юм байл л да. Тэгээд энэ ном дээр бас нэг тийм жишээ байгаа чи. Тэр жишээгээс. За тэгээ. Энэ ном дээр болохоор гаргасан хэд хэдэн жишээнийх нь одоо нэг нь нэлийн таалагдсан болохоор Jack Welch гээд General Electronics-ийн тий захирал ийм хүний жишээ байгаа. Тэгээд Jack Welch ерөнхийдөө 1980-ад онд те анх General Electronics-ийн CEO болоход General Electronics-ийн те General Electric. Electric оо те General Electric-ийн GE те market cap боёо зах зээл дэх үнэлгээ нь дөнгөж 14 тэрбум доллар байсан. Тэгээд Jack 20 жил энд чиглэлтэй ажлыг удирцсныхан дараа одоо хэмжээ нь болохоор 490 тэрбум доллар болтлоо өссөн ийм гайхалтай үр дүн үзүүлсэн. Тэгэхээр Jack Welch энэ чинь яг юу хийгээд энэ амжилтыг гаргаад ирвэ гэдгийг нь энд номон дээр тайлбарласан байгаа юм. Ерөнхийдөө бол өмнө жид болохоор одоо хүртэл болохоор дандаа fixed mindset-ээр хүмүүсийг удирцдаг байсан. Компани доторх удирдлагын харьцаа нь болохоор нэг элитизм буюу одоо сайн сургалт төгсөн тол энэ сайн байх хэвээр. Энэ угаасаа толгойтой хүн гэдэг нь ингээд анханаас нь орж иртэн тодорхойлол тий одоо ямар ч алдаа гаргаж болохгүй гэдэг хүлээлт ихтэй. Хэрвээ алдаа гаргах юм бол тэрнийхэн төлөө одоо итгэл найдвар алдлаа гэдэг тийм зөвлөд хүлээлтүүд ихэсэн. Тийм ерөнхийдөө уур амьсгал байсан. Тэрийг нь болохоор Jack Welch юу хийж салсан байхлаэр энэ компани тэр аяарын тэр чигээр нь growth mindset буюу хөгжин дэвшэх тэр сэтгэлгээрөө салсан байгаа. Тэгээ жишээ нь гэх юм бол эсэргээр нь те багийн тоглолтыг хөгжүүлсэн байх жишээтэй алдаа гаргахыг улам их дэмжсэн байх жишээтэй шин санаа те хүмүүсийг гаргуулсан байдаг. Гэх мэтлэн энэ одоо бүхэлдэн тэр корпорацийн өөрийнх нь майндсетийг өөрчилж өгснөөрөө компани нь бол энэ том амжилтыг гаргасан байгаамаа. Тэгэхээр энэ жишээ над те бас сонирхолтой санагдсан. Тэгэхээр яагаад гэхээр энэ хүн өөрөө анханасаа тийм growth mindset буюу тий өсөн дэвжих тийм сэтгэлгээтэй хүн биш байсан байгаа юм л та. Бүр 80 онд тэр энэ компани захирал болохоос өмнө энэ компанид нэг тийм жижигхэн менежер байх та тийм үү. Тэр компани хүний нөөцөөс нь ингээд тийм тэмдэглэл байт юм байл та. Тэр тэмдэглэл дээр болохоор мань хүн бол тийм шүүмжлэл хүлээж авдаг биш тий. Хүмүүсийн авьяасан дэлгүүр итгэдэг тэрнээс хүмүүсийн хөгжил гэхээс илүү те. Тэгэхээр яг тэр бичснээр нь бол энэ хүм яалтчихо тийм тогтмол сэтгэлгээтэй нөхөр байсан байгаа байхгүй. Тэгэхээр өөрөө бас энэ тэр явцтай тийм үү? Тэр 71-ээс 90-80 оны үед ч юм уу тэр одоо 9 жилийн дотор ч юм 10 жилийн дотор ч юм уу өөрөөхөө тэр сэтгэлгээг хамгийн гол нь бас өөрчлөлт те. Өнөөдөр хүний хөгжилд бишэлт илүү анхаардаг тэрүнд өөрийгөө бас өсөн дэр хөгжих сэтгэлгээг хөгжүүлж чадсанараа өөрөө бас тэг бундаг тийм оо домог болсон лидер болж чадсан юм шиг байгаа юм л та. Тэр бас тэрүүгээрээ тэгээ бас тэр компани соёлыг хүртэл тэр чигээр нь ингээд өөрчилсөн чинь ярьсанаар тий. Тэгэхээр энэ хүн бас лидер гэж тэгвэл энэ жишээн дээр тулгуурлаад лидер хүн гэж яг хин бэ гэдгийг энэ дээр одоо энэ өөрийнхөө өсөн дэвжих сэтгэлгээнд дэр тулгуурлаж одоо тодорхойлсон байгаа юм л да. Мэдээж лидер гэдэг тэр лидер хүн бол тийм үсэн дэвжих сэтгэлгээтэй нэг төрт байх хэвээр. Тэгээд хоёрдугаарт ямар нэгэн тийм бэрхшээл тавнаас айдаггүй тий. Дандаа өөрийгөө хөгжүүлэхийн төлөө чармайдаг бусдыг бас тийм өөрийгөө хөгжүүлэх чармайхт нь тийм боломжийг нь олгодог. Тэр хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг тий. Тэгээ бас тэр албан байгууллагата тэр манлайлагчийн хувьд тийм орчныг нь бүрдүүлж өгдөг. Тэр хүмүүсийг нь дэмждэг тийм урамшууллаар ингэж
сууринд нь оруулж өгдөг. Тим хүнийг яг лидер хүн гэж хэлнэ гэж энэ номон дээр тодорхойлсон байдаг. Тэгэхээр бас сонин шүү дээ. Сэтгэл зүйн талаас нь тодорхойлсон. Тэгээ бас энэ лидерийнхэн майндсет гэж энэ номон дээр тодорхойлсон лидерийн тодорхойлтыг бас дахиад буцаад харахаар бидний бас өмнөх нэг подкастн дээр хийжсэн Good to Great гэдэг сайнаас агууд гэдэг тэр номон дээр бас энэ лидер хүн гэж ямар байдаг вэ гэж тодорхойлсон байдаг. Тэр тодорхойлтоос маш төстэй. Тэгээд өөрийгөө дүгүүлгэх юм уу те тийм хитрхи тийм их каризматай байх гэдэг бол тэр компани хувьд байгуул бизнес хувьд маш аюултай зүйл байдгаа. Харин тэрний эсрэг нь яг энэ сая нагийн хэлсэнчлэн те хүмүүсийн алдааг нь одоо илүү welcome хийдэг те нэг нь зүгээрээ гэж нааш авч явдаг бүгдийг ингэж өсөх боломжтой шүү гэж өгшүүлж ингэж явдаг тэр лидер байх хэрэгтэй маа гэдэг бас тэр good to great дээр бас өмнөх дугааруудыг сонссон хүн байвал санаж байгаа бах. Тэгээ адилхан бас ийм тодорхойлт гарч ирж байгаа юм. Хоёр өөр талаас нь судалсан ирнэс шүү дээ, тий? Аа. Сан тий. Тий. За, тэгээд дараагийнхан бүлэг маань ерөнхийдөө энэ хоёр төрлийн сэтгэлгээ тийм үү? Хүний харьцааны хувьд яаж тусдаг юм те бас яаж нөлөөлдөг юм тэр талаар яри те за тэгээ энэ ч бас их сонирхолтой те жишээнүүд нь бас их сонирхолтой тэгээд нэг юм бас юу те а ингэж бас бодож алах юм байна гэж бодсон яг гэвэл одоо бидний амьдралд те маш ойрхон зүйлүүдийг яриад байгаа шүү дээ те зүрхээ шархлуулахаараа яах юм ч гэдэг юм те тэр тухай бас ярьсан байгаа те тэгэхээр одоо жишээлбэл за ихнэр нөхрийн ч юм уу те хайр дуралтай хүмүүсийн хоорондын харилцааны хувьд ийм хоёр сэтгэлгээтэй хүн байх юм бол яах юм бэ те тэгэхээр тэр талаас нь ном харуулсан байгаа тэгэхээр хэрвээ тогтмол сэтгэлгээтэй хүмүүсийн харилцаа ямар байх вэ гэхээр тэр хоёрын хооронд тэр тухайн хүмүүсийн зан чанар бол те анханасаа өгөгдсөнд өөрчлөгдөхгүй зүйлүүд тэгэхээр тэр хоёрын хооронд юм харилт байгаа тэр харилцаа бол өөрчлөгдөхгүй гэж тэгж үздэг юм байна. А тэрнээсээ болоод ямар нэгэн алдаа ч юм уу үл ойлголцол гарах юм бол дандаа нэг нэг рүүгээ буруугаа чигдэх тий. Өөрөөсөө дандаа холдуулдаг. Түүний эсрэгээрээ тийм өсөн дэвжих сэтгэлгээтэй хүмүүсийн хоорондын харилцаа болохоор тэр хоёр хүмүүсийн хоорондын харилцаа бол дандаа бас хамттай ингээд хөгжиж идэх тий. Хамт өөрчлөгдөж идэх. Нэг нэгнээсээ суралцж нэг нэгнийхээ мэдээгүй зүйлийг мэдж тий. Тэрийгэ хамтдаа хоорондоо ойлголцож ярилцаж цаашаад хамтдаа үсэн дэвжиж тэр харилцаагаа улам баталгаажуулж явуулдаг. Тэгэхээр тийм болохоор үсэн дэвжиг сэтгэлгээтэй хүн хүний харилцаа нь урт хугацаанд илүү амжилттай ямарч бэрхшээл тохиолдсонтэй тэрийгэ тэрнээсээ тэрийгэ алдаа хийсээ илүү сурах боломжтэй нэг нэгэ уучлах боломж гэж үнд гэдэг өнцгөөс харж урт хугацаанд тийм хамтдаа байх илүү магадлалтай байт юм байна л да. Одоо жишээ нь сая хэллээ тийм нэг тогтмол сэтгэлгээтэй хэрэг хүмүүс байх юм бол одоо би өөрөө тогтмол сэтгэлтэй тий а нөгөө хүн маань бас тогтмол учраас хоорондоо ерөөс ингэж бүх юм өөрчлөгдөхгүй гэж бодож байгаа учраас анх уулзахдаа би эндээ хайртай болохдоо шууд бит хоёрын бүх юм ингэж эвлүүлдэг тоглоом шиг тий пад ингэж таарчхан юм шиг ингэж боддог. Тийм болохоор одоо хэрвээ ямар нэгэн жоохон жижигхэн асуудал гараад ирэхээр тэрэн дээр хүмүүс нь юу гэж боддог вэ гэхээр угаасаа өөрчлөгдөх боломжгүй. Тийм болохоор анханасаа бид нар буруу хүнтэй нийлсэн байна гэж тэгж бодоод одоо салах ч юм уу тий асуудал харилцаа нь муудах тэр хандлага руугаа маш их явдаг байгаа. Тэр нь бол маш аюултай зүйл юм аа гэж энэ номон дээр ч болон мөн гэр бүлийн тий зөвлөгөө өгдөг тэр хүмүүс бас ингэж бичсэн байдаг. Тэгэхээр хоёр талаас нь хоёул айлулах тий хоорондоо тэр чинь ингэж хатагдцсан тийм оо ганц байга чанар биш. А гэхдээ энэ бол биенийг өөрчлөн гэж байгаагүй шүү дээ. Гэхдээ ингээд яаж тий флексибл хоорондоо ингэж өөрчлөгдөх боломжтой юм аа. Юу нь болохгүй байх гэдгийг одоо ингэж биендээгээ хараад ярилцаад ялангуяа communication гэдэг бол маш чухал юм аа гэдгийг энэ ном дээр хэлсэн байдаг. Тий. Тэгэхээр яг тэр нөгөө одоо алдаа гаргаж байгаа ч юм уу. Тэдний дандаа тэгээд тэр үсэн дэвжиг сэтгэлгээний зан чанарууд тий. Яг илэрч гараад байгаа юм л даа. Тий. Тий. Тэгээ одоо энэ номын бас миний бодлоор Twitter чин дээр санал нэгдэж байгаа тэр хамгийн агууштай ч юм уу хамгийн сонирхолтой
сэтгэл нь болохоор а за тэгвэл энэ хоёр сэтгэлгээ байна тийм үү? Тэгвэл энэ хаанаас гарч ирдэг юм те? Яг ялангуяа ингээд хүүхэд байхад эцэг их чинь эцэг ихийн хүмүүжлийн хувьд тийм үү? Ямар нөлөө үзүүлдэг юм яг тэр талаас нь энэ номон дээр айгүй дэлгэрэнгүй бичсэн. Тэр нь хамгийн агууштай хэсэг юм шиг санагдсан. Тийм. Эн дээр бас нэлийн хойлоо сайн тайлбарлаад яриа гэж бодож байна. Энэ манай сонсогчд донд ч ихсэн залуу эцэг эхчүүд нэлийн олон байгаа. Тийм болохоор бас хэрэг болох юм байхаа гэж бодож байна. Тийм болохоор илүү сайн төвлөрөөд ярья гэж бодож байна. Аа, харин. Тэгэхээр ягаад гэхээр нэг жоохон хүүхэд байхаас гүн чинь нөгөө өөрийнхөө сэтгэлгээг ингээд тэр үедээ ингээд суулгаж бий болгож авдаг тий. Тэгэхээр тэр үед нь ялангуяа эцэг эхийн хувьд асар нөлөө үзүүлж идэг тий. А хүүхэд гэдэг чинь нөгөө яа гэмээн л та. А эцэг ихэн хэлж байгаа үг болгон хийж байгаа үйлдэл болгон тэр хүүхдийн харж байгаа юм болгон өөрт нь ингээ мессеж болж ирээд тий. А тэгээ тэрнээсээ үүдэж тэр тухайн хүүхдүүд өөрсдийнхөө тэм сэтгэлгээг олж авдаг юм байл та. Тэр үед чинь тэр хүүхдэд тогтмол сэтгэлгээтэй болох уу тийм өсөн дэвж сэтгэлгээтэй болох уу гэдэг нь тодорхойлогдох нь шүү дээ. Тэгэхээр одоо тэг тогтмол сэтгэлгээтэй хүүхэд гэж одоо яг юу хэлээд байгаа юм те? Одоо аав ээжийн хүүхэд тогтмол сэтгэлгээтэй болохын тулд тэгвэл юу хийцэн байх юм? Өөрөөсөө мэдхгүй гэж шүү дээ тэр чинь. Тэндээс биш хэрэгэр хүүхдэд тогтмол сэтгэлгээтэй болгоно гэдэг бол шал өөр асуудал байна л та. Тэгэл одоо жишээлбэл хүүхдэд те миний хүү айгүй ухаантай, миний хүү үнэхээр угаасаа авьяас та те. Угаасаа дуулахтаа сайн ч юм уу? Эсвэл миний хүү угийн хичээлдээ сайн ч гэдэг юм уу? Тэгж магтах чинь тэр хүүхдийг тогтмол сэтгэлгээтэй болоход нь хүргэждэг юм байна л да. А тэр нь цаашдаа тэр хүүхдээ ингээд одоо тэр хүүхдэд тийм хүлээлт үүсгэж байгаа байхгүй юу? Манай аав ээж хоёр намайг ингээд авьяастай гэсээр би өөньхөр авьяастай гэд итгэцэн тий авьяастай байх хэстэн байна гэд. А дараа нь тэгээд ингээд алдаа гардаг ч юм уу эсвэл илүү том даваа гараад ирэхээр нөгөө би авьяастай биш болчих вий гэд айд үлчт юм байл л да. А тэр нь тэр айдснаасаа болоод дараа нь ингээд илүү зүйлийг сурах, мэдэх тэр боломжуудаасаа ингээд ухраад эхэлдэг, тэрнээсээ айгаад эхэлдэг. Тэр нь тэгээ буцаад чадварт нь нөлөөлдөг те. Аливаа зүйлд хандлагат нь нөлөөлдөг, муугар нөлөөлдөг. Тийм болохоор тэр нөгөө тогтмол сэтгэлгээ гэдэг чинь хүүхд жоохон хөвгөтөд жоохон авилта байд юм байл л да. Дараа нь тэгэхэд эсэргээрээ тэгэхээр нэг өсөн дэвжтэй growth mindset нь ямар үед хүүхдүүдэд илүү тэ эцгийн зүгнэс нөлөөлөх боломжтой байдгаа гэхэлээ хүүхдээ миний хувь ухаантай шүү дээ миний хувь угаасаа юм сайн юм чин чаддığım юм чин гэж хэлхийнх нь оронд юу гэж магтах вэ гэхээр жишээ нь одоо миний хүү те энэ тоглоомыг за шин тоглоом аваад пазл авчираад нөө эвлүүлээ сууж ялаа гэж чадчлаа гэдэг. Тэгэхээр өө миний хувь ухаантай гэж хэлхийнх нь оронд а миний хүү өчигдөрийнхөөс илүү сайн тоглоомд одоо илүү сайн эвлүүлж чаддаг болсон байна шүү дээ. Одоо тэгээд тэгвэл маргааш илүү инээс илүү хэцүү тоглоом дахиад туршиж үзье тий. Дахиад эвлүүлж үзье гэж ингэж хэлэх хэрэгтэй. Тэг өөрөөр хэлбэл ямар нэгэн зүйлээс ахиц гарч байгаа тэр процессыг нь илүү магтаж өгөх гэдэг юм уу сайшаах болгох хэрэгтэй байна. Тэгэхээр ингэж тий өдөр тутмын харилцаанд жижигхэн зүйлээс нь ингээд болоод тэр хүүхдэд нь болохоор тогтмол сэтгэлгээ нүү эсвэл хөгжин дэвшиг сэтгэлгээ нүүлгээд ингээд өөрчлөгдөж байгаа юм л тоо. Тэг хөгжин дэвшиг сэтгэлгээд гол зүйл нь болохоор тэр ямар нэг асуудал бэрхшээл ирэхээр тэрнийх нь төлөө ямар аргаар давх уу, яавал энэний хойно гарах уу, энийг давчих юм бол дараачийнх нь бэрхшээл буюу бэрхшээл биш харин энэ нь илүү сорил болох юм байна. Тэр сорилыг чаленжд нь илүү туртаа болох тим сэтгэлгээг илүү өгч байгаа юм л та. Тий. Аха тий. Тэгэхээр харин яг үнэ тэгэхээр чармаалт гаргах дуртай болох хэрэг болгож хөгжүүлэх тий болгож сурах хэрэгтэй юм шиг байна л та тий. Дандаа одоо алдаа гаргасан гэсэн тий алдаанаасаа миний хөдөлгөл одоо юу сураад тий яаж сайжрах уу? Тий яаж чармаагаад ингээд одоо хичнээн онц аваагүй ч гэсэн тий тэр хүүхдэд чармаалт гаргасан бол тэрийг нь илүү магтах хэвээр тэрийг нь одоо сайн илүү яарж ойлгох хэвээр юм байна л та. Тэрнээс биш одоо онц гэдэг дүн авлаа гэдэг дээр биш. Тийм. Хүүхдийн хувьд өмнөхөөсөө хэр зэрэг агсан бэ гэдэг нь л чухал гэсэн үг шүү дээ. А яг үнэ тий. Яг агсан урдхаас л агчих юм бол тийм магтаадаг. Баг тий магтах хэвээр байна л та. Тэр бол айгүй тийм хүүхдэд том мессеж болж очдөг тий. Тэгэхээр тэр хүүхд чинь тим юмар магтуулсан хүүхд чинь нөгөө алдаа гарахгаас айдаггүй тий. А том сорилтоос айдаггүй. Харин ч том сорилтоос
том сорилт гарч ирэх тусам олон баярлдаг. Тэрнийхээ төлөө явдсан юм байл та. Яа гэх юм бол тэгж чадсанараа тий. Тэгж чадсанараа нөгөө аав ээж ирэх магтуулна шүү дээ. Тэгж чадсанараа аав ээж нь мундаг гэж хэлнэ тий. Тэгэхээр энэ номон дээр нэг тийм сонирхолтой жишээ татсан байгаа. Тэгээд энэ жишээ нь тэгээд сонсогч та бүхэн ч гэсэн яг бас энэ дээр бас Карланд бол сонсороо. Тэгээд энэ жишээн дээр нэг тийм яг таван хариултууд байгаа юм л да. Тэгэхээр тэр таван хариултыг бас ингээд сонсогч та бол одоо хүүхдийн эцэг их бол одоо эцэгхийн хувьд ч юм уу тий. Ямар хариулт өгөх хэрэгтэй байсан. Тэгээд сэтгэл зүйн талаас энд хүн аль хариулт нь зөв буруу гэнгээ ингээд тодорхой тайлбарлаж өгсөн байгаа. Тэгэхээр хоёлаа тэн дээр нь тэгж ярьж байгаа тий. Тэгэхээр энэ жишээ нь болохоор одоо Элизабет гэдэг охиных тий. 9 настай гимнаст гэдэг охин. Саяхан тийгээ тэмцээнд оролцоод ингээд чадхаараа тий. Ингээд хичээж ирснээр ингээд оролцлоо. Гэтэл мань охин Ясбэ гэхээр медаль авна гэж бодож байсан чинь медаль авч чадаагүй. Байран шалгарч чадаагүй. Тэгээд тэрүндээ мэдээж гомдсон тий. Гомдоод ингээд ойлаад ингээд аав руу аав ээж рүү ингээд харж байгаа юм л да. Одоо аав ээж одоо юу гэх юм бол тий. Тэгэхээр аав ээж одоо энэ охинтой одоо яг энэ үед юу хэлэх гэсэн юм бэ тий. Тэгэхээр нэгдэг жишээ нь ингээд байгаа юм л да. Оо аав нь охин нь миний охин нэгс та сайн аяг хамгийн сайн байлаа гэж бодож байна уу? Зүг санаа зовтолтгоо тий. Хоёр дахь хариулт нь болохоро оо миний охин сайн байж байгаа чинь яг медаль олд ирэмтүүлчлээ тий. Гэт арах гэж арахдах тий. Гурав дахь нь болохоро за зүгээр гимнастик бол нэг тийм чухал биш гэж байгаа байхгүй. За дөрөв дэх хариулт нь болохоро миний охин авьяас чадвартай юм чинь дараагийн удаа бол хоччих бах уу санаа зовтолтго гэж хэлж байгаа. Тав дахь хариулт нь болохоро миний охин медаль авахар нэхэр хангалттай бэлтээ өгч ийг л байна да. Чиж авахаргүй л байлаа л да гэж хэлж байгаа. Тэр сонсогч та бүхэн энэ таван хариултын алиг нь охиндоо хэлэх байсан бэ? Тэ. Нэг хариултыг одоо сонгоорой. Тэ. За тийшээс эхлэе. Нэг хариултаа сонгосноо. Тэ. Тийшээ чи юу аав ээж нэр алиг нь сонгоно гэж бодож байна? Харин э. Алин юм бол тоо. Жи нагийн хувьд алин сонгох вэ? Буцаад надруу яах вэ? Яг гоо би байсан бол биш үү? Энэ номыг огт уншаа. Надаа уншсан болохоор аль нь ойлгомжтой л байналаа. Гэхдээ уншаагүй ингээд байсан бол магадгүй миний аав ээж нэр хинкэн инийг сонгох гэж бодож байлаа л да. Дөрөвт хариулт буюу оо миний охин аав чадвартай минь чин дараагийн удаа ялан зүгээр гэдэг тийм. Тэгээ энэ хариултыг сонгох болов уу гэж бодод. Тэгсэн чинь номын тайлбар юу байлаа? Эрт чи номын тайлбар хэлээдгүй чи. Тэгсэн чи яас. Энэ яаж миний буруу болох вэ? Хэрвээ энэ хариултыг та сонгосон бол энэ хамгийн аюултай хариулт гэж байгаа байхгүй юу? Энэ хамгийн муугаар нөлөөл хамгийн аюултай хариулт гэж байгаа юм тийм. За тэгээд яагаад энэ хариулт маань хамгийн аюултай болоо тэгээ зөв хариулт нь юу байсан бэ гэдэг те. Эхлээд тойло зөв хариултаа хэлчихв үү яах вэ? За наадах яагаад хамгийн аюултай хариулт гэж байгаа. Энэ нь болохоор яагаад тэгэхээр нөгөө хүүхдтэй болохоор байглаас чи угаасаа сайн гэдээ хэлээд өччихөж байгаа юм л да. Тэгээд хитээгээр яг үний эрэгтэй авах юм бол нөгөө охины мань чадвар хүрээгүй ч юм эсвэл бэлтгэлэн сайн биш байхад чинь худлаа ийм мөрөөдөл худлаа хүсэл төрүүлчихэж байгаа гэсэн үг. Энэ бол хамгийн аюултай. Тэгээ байглаас сайн гэдэг өөрөө итгэсэн үн чинь дахиж нэмжтэй тэрний төлөө ажиллахгүй шүү дээ. Энэ бол хамгийн аюултай гэдэг. Энэ зүйл байна. Тэгэхээр тэр тав дахь хариулт буюу те уулын тав дахь нь одоо яг ойлж байгаа хүүхд аргадчихж байгаа хүүхдэд бол айгүй хичүү сонсогдод тийм шүү дээ тий. Тийм. Медаль авахар хангалттай бэлдэв үү бэ шүү дээ. Тэгэхээр миний охин энэ медаль өгөөс авахаргүй байжээ гэдээ хэлэхэр чи нөгөө хөөж бүр чангуулнэ тий. Энэ нь бол хамгийн зөв хариулт гэж номон дээр тайлбарсан байгаа тий. Тэгэхээр энэ нь яагаад хамгийн зөв хариулт байсан бэ гэхээр яг үүндээ энэ яг тэр охинд тий одоо аргадчихж байгаа ч гэсэн яг үнний нэгдүгürt үнний нэгж байгаа юм л да тий. Үнэхээр миний охин чи бусад хөөгдөж чиг тий
илүү хөдөлмөлөөг байна. Бусад их төшөг ингээд урт хугацаанд хийгээг байна те. Тэгэхээр тэд нар шиг сайн байж чадсангүй. А тий арин тэд нар шиг сайн байхын тулд чи илүү хөдөлмөрлөх хэрэгтэй байна те. Илүү чармах хэрэгтэй байна гэдгийг нь ойлгох. Яг үннээр нь хилээд хийгэж чадах юм бол нөгөө хүн чинь за тэгвэл би үнэхээр энийг хүсэж байгаа бол те. Илүү чармах, илүү хөдөлмөрлөх юм байна гэж ойлгоод тэгээд өөрөө тэр медаль авахын төлөө тий улам хичээх нь биш үү? Тий. Тэгэхээр тэр одоо ингээ хүүхдтэй тий хүүхдтэй харагдахтай хүлдэл хэлж байгаа үгнүүд чинь тэр тухайн хүүхдэд тийм үу ямар сэтгэлгээтэй болж хөгжүүлэхэд ингээд шууд нөлөөлдөг юм байна тий. Аа. Тэгэхээр энэ дээр бас эцэг эх нартай хүүхдүүдтэй яг аль талаас нь хэлэх ёстой юм тий. Тэр чинь амар чухал юм байна шүү. Тий. Тэгээд ихний гурван сонголтыг энэ яагаад энэ болохгүй байсан бэ гэдгийг бас тайлбар хэлжүүл бас хэрэгтэй баг тий. За тий. Тий. Би тэгвэл нөгөө хариултад хэлээ чи нөгөө юу гэж хэлээ явчих. За тий. Яагаад биш тийм гэдгийг тий. За ихнийх нь болохоор аав нь миний охин хамгийн сайн байсан гэж бодож байна. Аха. Зүгээр зү. Энэ яагаад муу вэ гэхэлэр тухайн үедээ нөгөө хүүхдээ айгу сэтгэлийн аргатай сайхан байгаа боловч тэр хүүхдтэй хамгийн сайн гэд шууд анхнаас нь хилцсэн учраас нөгөө охин маань дахиж сайжрыг гэдэг ямар ч тийм бодлох одоо тий бодхоо болчихно гэсэн үг сайжрахгүй гэсэн үг ерөөсөө. Тэгэхээр дараагийн тэмдэг дээр ярээд хожигдох нь ойлгомжтой тий. Тэгэхээр за дараагийнх нь болохоор миний охин сайн байсан чи үнэхээр яг медалалт эрэмтүүлчихлээ. Энэ нь болохоор юу вэ гэхээр нөгөө хүүхдэд маань бусдыг өөрийнх нь чадааг үзүүлж буруудах гэдэг энэ том одоо ухагтхууны толгойд нь ингээд автомат суулгаад өгч байгаа юм л да. Тэгэхээр ямар нэгэн зүйл чадааг байх юм бол хин нэг нэг буруутгаа гадны нөлөөнд энээс болсонгүй одоо жишээлбэл хичээлийн ээжсэн чинь хажуудлын айл чимээ гаргаад өсөж бий чадсан гэдэг ч юм уу те. Харь хамаагүй юмд ингээд буруутгаад өөрөө зэр зүйлээ хийхээ болчихно гэсэн. За дараагийнх нь болохоор гимнастик нэг тийм чухал бишээ зүгээр. Энэ нь болохоор юу гэхээр өөрийнхөө хийж чадахгүй байгаа зүйлүүдийг ерөнхийд нь хэрэггүй гэж тий девалю буюу үнцний нундагдаг тийм сэтгэлгээг суулгачих гэж байгаа гэсэн. Тэгээд амьдралт нь одоо ямар нэгэн юм сорилгууд ч юм уу хэцүү байдлууд ямар нэгэн чадахгүй юмнууд мэдээж тохиолдоно. Тэр болгон дээр л за зэнийг хайчих гэд тууштай биш цанг илүү өөгшүүлээ таа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ жишээ бас ингээ олон талаас нь харуулад те бас ингээ таны ингээ хүүхдтэй зөвлөж байгаа тэр хилж байгаа үг болгон чинь те тэр хүүхдийг ямар сэтгэлгээтэй болохт нь шууд нөлөөлдөг юм байна те гэдгийг тодор харуулж байна л та те бас ямар юу гэж хариу ямар хариултыг өгөх хэрэгтэй юм байна те тий тэгээ бас хүүхдийг ер нь шууд хийсэн үйлчлээс нь ч юм уу гаргасан хийсэн наас нь болоод шүү тэгэхээр одоо шууд тэр дор нь шүүн дуугаагаал те хүүхдийг буруу шааж болдгүй юм байл л да. А тэрнийхээ оронд нь учрыг нь тайлбарлаад зааж өгөх хэрэгтэй байна. Тэгээд эн чинь өөрөө хүнд бас тийм одоо сурах процесс те тэр хүүхдэд бол тэр чигээр бүх юм сурах процесс. А тэр нь болохоор тухайн хүүхдийг цаашдаа өсөн дэмжих сэтгэлгээтэй болгохт нь те айгуу чухал үүрэг гүйцэтгдэг. Одоо Монголчин бас тэгдэж штэ. Одоо миний санд жагар бол те. За чамд гайгүй үзүүлээд өгөөд сургаад өгөө гэл. Тийм. Хүүхдийг ингээл айлгах, сүрдүүлэх те. Тийм. Тэр айлгах сүрдүүлэх чинь хүүхдэд буруугаар нөлөөлд юм байл л да. Нөгөө одоо ингэдэж штэ. Чи над охинтой хилээд өгөөч хичээлээ хийхгүй байх гэд чамаас л айдаг гэл те. Тийм. Одоо аавааса айдаг учраас аав нь хэлэхээр нөгөө хүүхдийн хичээлээ хийдэг юм те. Тэр чинь тухайн үедээ тэр хүүхдийг айлгаад нэг хичээлд нь ингээд хичээлээ хийхээр ингээд суухт нь нөлөөлдсөн боловч урт хугацаанд тэр нь буруугаар нөлөөлт юм байл л да. Тэр нь сүрдүүлэн айлгалт чинь тий. Яагаад гэвэл тэгснэрээ нөгөө хүүхд чи яах вэ гэхээр тэрнээсээ болоод тэр аав чинь тэр хүлээлтээс болоод дараа нь худлаа ярих ч юм уу тий. Хуурах ч юм уу те тэндээ илүү санаа зовх ч юм уу тэгж эхэлт өгдөг буруу юм хийж эхэлт юм байл л да.
Тэгээд нөгөө аав ээж нь хийхгүй бол загнана гэж бодож байгаа болохоор яаж ийж хаурад ч юм уу хотлоо яриад ч хамаагүй хий гэдэг. Тэр бурууд тал руу нь илүү төлхөд өгчнө гэсэн үг шүү дээ, тий. Аа. Тий. Тий, шийтгүүлгээс л айгаад тэгж чинь гэсэн үг байна, тий. Тий. Нөгөө сүрдэлтээс айгаад, тий. Тий. Аа. А тэрний оронд нь хүүхдтэй илүү нөгөө өөрийнхөө бие тааж тийм үү? Яаж ингэж тийм шийдвэр гаргахгүй тий. Ямар асуудал тулгарлаа гэх тэн дээр яаж тэрийг нь одоо зөвөр шийдэх үү тий. Тэрийг нь одоо учрыг нэгэ тайлбарлаж зааж өгөх хэрэгтэй байл л да. А тэгээ бас нэг ингэж дээ штэ. Аха. Би нэг энэ нэг жишээ санчлаа энэ айц хөдөлгөлтөөр нэг жижигхан охин тий олон юм хадаастай хайрцаг байсан чи тэр хадаастай хайрцаг нэгээд унгаччилтэй шалаар дүрэн тараагаад ингээд бахан хатаас тий тэгээд тэгсэн чи аавроо хараад би одоо ингээд амар хэрэг хийчлээ тий би одоо аава би хатаас тараачлаа одоо би энэ чи уучлаарэ гэдгсэн чи гэж хэлсэн чи аав нүггүй наа чи хатаас унгаач зөвхөний хилдэг үг бишээ гэсэн байхгүй тэгээд охин юу гэж хэлэх юм гэсэн чинь аваа би хатаас нугаашлаа би одоо түүгээд авчиа гэж хэлдэ юм аа гэд тэгж хэлсэн гээд тэгээд тэр чинь ингээд өөрөөлбөл мэдээж хатаастай хайрцаг нугаасан чинь буруу мийцэн боловч тэрийг загнах биш харин тэр буруу мийснэ яаж засах вэ гэдэг тэт тал руу ингээд авч явах хэрэгтэй гэж ингээд бас том дээр тэмчишээ гаргаж ирсэн. Тэгэхээр аавын хэлж байгаа үг болох нь нөгөө хүүхэдтэй хамгийн гол нь тийм сурж дэвшиж ахих юм бол тийм үү тэр нь буцаад чамд сайн тэр нь хамгийн зөв сонголт юм а гэдгийг л гэдэг тэр мессежийг л хамгийн гол нь өгөх ёстой юм байна л да. Тэрийг хэлж байгаа үгээрээ зааж байгаа сургаалаараа тий. Тий. Тэгээ бас ингээд эцэг эхнэр чинь ингээд хүүхдтэй яадаг юм байл та. Хүүхдтэй ингээд зөндөө зөөрн штэ. Тэгэхээр миний хүүхд нэг ийм байх ёстой гэдэг нэг толгоондод нэг тийм одоо хүүхдийнхаа тийм одоо тийм хүлээлттэй болчт юм байна л да. Миний хүүхдээ юм юм. Одоо жишээлбэл миний хүүхдтэй одоо заавал одоо юу гэдгийг мундаг сургуульд сурсан байх хэвээр гэл те. Заавал тийм сургуульд орсон тийм мундаг байх хэвээр гэд. А тэгээ тэр хүүхдээ болохоор яг тийм өөрийнхөө бодож байгаагаараа байлах гад хичээгддэг. Гэтэл тэр хүүхд нь болохоор аав ээжийнхээ бодож байгаахоос өөр байх жишээ те. Тэгэхээр тэр нь яадаг вэ гэхээр нөгөө үүсгэсэн тэр түүний эцэг эхнэр ингээд толгоонд үүсгэсэн тэр хиймэл хүлээлт чинь тэр хүүхдэд нэгдүгээр тарамт зүйлтэй хоёрдугаар буцаад тэр хүүхдэд тийм хүлээлтэнд нь хүрэх гэнт тул те алдаа гарах гасаа айдаг бас ингээд илүү өөрийгөө сорьсон тийм алхам хийхээс хаширдаг болчтой юмаа л да. Тэгэхээр тэрнээсээ тхихийн оронд нь илүү нөгөө хүүхдтэй яг өөрийнх нь юу хүсэж байгаа тэр талаас нь хүүхдгийг хараад те тэрийг нь хамгийн гол нь авч үзээд тэгээд хамгийн гол нь тийм өсөн дэвжих потенциалыг нь хөгжүүлэхэд нь те бүх төрөнд нь хамаг анхаарал хандуулад яг тэр талаар нь хөвгөлн дэмжих хэрэгтэй юм байна. Тэгээд хүүхд болгон өөр өөрийн потенциалтай гэдгийг нь одоо дэцэгчүүд нь ойлгоо. Тэгээд хүн болгонд тий одоо толгойтой халбгүй тэ ер нь гэхдээ хинч толгойтой биш л дээ ер нь бол эцэгэд яг хэлэх юм бол за нэг 2% тастай яаж магадгүй тэ тэр бүр ингээд цаорцсон гараа а тэрнээсээ бүх ингээд масыг харах юм бол ер нь бүгдээрээ тийм тэр донд тийм тодорхой юм байхгүй тэ юу ер нь амгийн эцэгэд шийдэж юу нэ гэхлээр тэр хөдөлмөр а тэрний хөдлөө явж байгаа байдал 1% ч гэсэн ахи гэсэн тэр хичээлддэгл нь тэр хүмүүсийг одоо хүүхдүүдийг амжилттай болгох шийддэм шүү гэдэг тэр л одоо философиг нь баримтлаад хүүхдүүдтэй харьцах нь бас хамгийн зөв юм а гэж ном дээр бичсэн байгаа. Тэгээд энэ эцэг эхчүүдээс гадна бас нөө багш сургуулийн хүмүүжлэгчдийн хувьд мөн спортын хувьд дасгалжуулагчдийн хувьд яаж одоо сурагчдаа эсвэл тамирчдаа хандах вэ гэдэг бас тухай яг ийм адилхан философиг бас ингэж тайлбарлаж өгсөн. Тэг мэдээ жишээнүүд нь жоохон ялгаатай. Ерхийд гол санаа утгах нь адилхан. Тэгээд би тэрийг уншиж байгаа хоорондоо бас энэ нөгөө нэг манай 10 жилийн ангийн багшийн хийдэг байсан яг тийм бид нартай харьцдаг байсан харилцаа философи юм уу гэж бас би бас уншиж байхдаа тэгж бас бодож байлаа. Тийм тэгэл яг л нөгөө бид нарт энэ өсөн хөгжих тийм сэтгэлгээг бид нарт одоо хамт суулгуулах гад
ингэж бид нартай харьцдаг байсан юм аа гэж асуудаад багшигаа бодоод их баярлж яаж үлээ. Э хин багш вэ? Тийм, манай 10 жилийн ангийн 1-р сургуулийн Тони багш гээд анги дасан багш үдийн баяраа гээд тэр багш манд яг л хүн болгонтэй тулж ажиллаад ямар юун дээр алдсан байж гэдэг юм уу те гэдэг дээр ингээд л те хүн болгонтэй тулаал яриал ямар юу хийвэл ингэж дараач төр зөв хийх үү гэх мэтчлэн их сайн зөвлөгөө өгдөг гэсэн багш. Тэгээд ерөнхийдөө тэрний ачаар ч ихсэн одоо бид нар чинь тэгээд нэг Тони ангийн нэг сүртэй юм байхгүй нэг гавалсаад байх юм байхгүй шүү дээ тэр дотор чинь тэгээд чадлаараа хийгээл те. Чадлаараа хийгээл тэгээд бодоод байхад ер нь бас айгүй их суудаг байсан л байгаа байхгүй юу ер нь. Хүүхдүүд ч нэг өглөө нөө 8-аас хичээл нөрөөд 12-ийг хичээл тардаг штэ тий. Тэгэхэд бидний хувьд болохоор 12-оос тарчаа дахиад дөрвөлжлөгээ 5 цаг хүртэл хичээл хийдэг гэсэн. Тэрэн донд минь зөвхөн математик хийхгүй штэ тий. Бас өөр бас хичээлүүдэд хийн. Тэрний хаачаар бас хөдөлмөр орсон юм байна да гэж бас бодвол багш тэгэл чи ямар хичээл дуртай чи физик дуртай бол физик чи хийм дуртай бол химээ хийгээ тий. Ингээд цаг гаргаж өгдөг байсан. Тэгээд тэр нь бас нөлөөлөд одоо ч ингээд 40-д хүүхдтэй 10 жилийн ангид төгсгөхөд бараг тал нь ус сэтгэлгээр гадаад руу сурт ямар нэгэн байдлаар тий сурсан байх жишээтэй. Тэгээ бас энэ бол нэлийн бас том амжилт. Энэ бол багшийн одоо өссөн хүүжиг сэтгэлгээгээр бидэнтэй хандсан энэ бас үр дүн юм болов уу гэж бас би энэ номыг уншиж байгаад бас бодож байлаа. Тэгэхээр бас нэг багш олон хүүхдтийн тэр сэтгэлгээнд нөлөөлөө тий. Тэгэл тэр нь ингээд сэр хөтхөн төр хүүхдүүдийг амьдралаа хаашаа чиглүүлж авч явахт нь шууд нөлөөлнө гэхээр бас мундаг байна тий. Тий. Тэгэхээр одоо тулж ажиллаж байгаа эцэг эхчүүдийн хувьд бол бүр маш их боломжтой гэсэн үг шүү дээ. Ер нь бол тий. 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 За тэгээд тэгэхээр дараагийн асуулт нь одоо тэгвэл яаж энэ сэтгэлгээтэй болох юм тий? Яаж ингэж өөрчлөх юм тий? Энэ өөрчлөгдөж болох юм уу? Ялангуяа одоо том болсон хүмүүсийн хувьд ингэ сэтгэлгээгээ өөрчилж болтго юм уу те? Хэрвээ үнэхээр тогтмол сэтгэлгээтэй байсан бол одоо би тэгвэл нөгөө төрөө нь яаж орох уу? Ингэж болох юм уу гэж асууж яж магадгүй те. Тэгэхээр энэ номон дээр хэлж байгаагаар бол хүн сэтгэлгээгээ хизээч өөрчилж болตก. Сэтгэлгээ гэдэг чинь хүний одоо итгэл үнэмшил шүү дээ. Тэгэхээр тэр итгэл үнэмшлээ үзэл бодлол ингээд хүн өөрчилж чадах юм бол тогтмол сэтгэлгээнээсээ те юмыг өөрөөр хардаг өссөн өгчих тал руу нэгэж хардаг болгож өөрчилж бүрэн боломжтой. Яг өөрчлөл гэдэг чинь өөрө жоохон айцтай зүйл шүү дээ те. Хүмүүс өөрчлөлтөөс хашигдаг эрсдлээс одоо тийм жоохон хол байх дуртай тэндээс жоохон галсуур байдаг те. Гэхдээ өөрчлөлт ингээд өөрчлөлтийг ингээд авчраад хийсэн хүмүүс тэр нь буруу болсон гэж нэг тийм олон тохиолдол байдаггүй. Ер нь өөрчлөлт хийж чадах юм бол те. Хүн сэтгэлгээгээ өөрчилж чад. Одоо энэ сэтгэлгээгээ өөрчилж чадах юм бол тэр хэвчээр амьдрал одоо ертөнцийг харах үзлээ өөрчилнө. Амьдралаа өөрчилнө. Илүү аз жаргалтай эсвэл илүү амжилт бүтээлтэй болох бүрэн боломжтой л байдаг юм байна л да. Тэгээд шинжлэх ухааны талаас бас энэ номон дээр тайлбарласан юм байна л да. Одоо хүн гэд юм илүү сурах тосом тийм үү? Цаашаагаа ингээд хөгжих тосом хүний тархинд ямар ингээд нөлөө явдаг вэ гэхээр хүний тархинд их ингээд тэр жижигхэн холбоосод байна тийм үү? Одоо эцсийн хоорондын холбоосод тэднэр нь ингээд улам хүчтэй болдго юм байна л да. Уншаад юм мэдээд ч юм уу тийм хүн ингээд цаашаа хөгжих тосмаа хүний тархины эдс нь олон болж хөгждөг юм олон болж олширддаг юм байна. Тэгснэрээ хүн илүү чадалтай илүү ухаантай болдго юм байна л да. Тэгэхээр тарих гэдэг чинь өөрөө яг хүний булчин шиг тийг хөгжүүлээд байх юм бол улам мундаг болоод улам ухаантай болоод гэдэг тийм идэрхтэй юм байна л да. Тэгэхээр тэр талаасаа хүн сэтгэлгээгээ бол өөрчлөх бүрэн боломжтой. Тэнт бол хизээч оройтно гэж бол байхгүй. А тэгэж өөрчилж чадсанараа тий бас ойр орчныхоо үр хүүхдийнхээ сэтгэлгээг өөрчлөн тэгэж чадсанараа тэр үр хүүхдийнхээ тий ирээдүйд одоо маш ихээр нөлөөлөх бүрэн боломжтой юм шүү дээ. Тэгээд
тийм боломж байгаа учраас одоо хэрэ энэ бит хоёрын ярьсан жишээнүүдийг хэрэ сонсоод энэ тэнэстэй өөрийгөө тогтмол сэтгэлгээтэй илүү төхөөд байгаа юм шүү гэж бодогдохоор ах юм бол бас хишээ нөгөө нэг хөгжиндв сэтгэлээр бас тий солих зүйл рүү хандуулах боломжтэй. Тэгээд бас нөгөөний зүйл нь болохоор нэг удаа ингээд сонсоод за одоо ингээд хийе гэж нэг удаа хийхэд тэр дороод бүтчихдэг юм биш. Тэр нь болохоор удаан хугацааны ингээд чармаалт хэрэгтэй. Аа тэгээд тэрийгээ байнга ингээд шалгаж яах тийм шаардлагад бас гарч ирдэг дээмэ энтэн хийх хэрэгтэй гэдэг. Тэрэн дээр бас анхаарах хэрэгтэй юм шиг байгаа. Номон дээр бас тэйжсэн байлээ. Тэгээд энэ номон дээр тэр профессор бас бичсэн байгаа байлтай. Энэ ном бол одоо ийм олон ном байт юм ээ л та одоо амжилтанд хүрэхийн тулд энэ 10 зүйлийг хэрэгжүүлэх юм бол та амжилтанд хүрэх юм ч юм уу эсвэл амжилтаа явж байгаа хүмүүсийн тийм хамгийн их гэдэг 10 зүйл ч гэдэг юм уу тийм зөвлөгөөнүүд хаасайг байдаг шүү дээ тийм номнууд ус энэ байдаг. Гэтэл тэрийг нь хүмүүс уншчаад ингээд тэр хүмүүсийг амжилтаа явуутсан гэхээр баг тийм тохиолдол аагай ховор байдаг тийм үү. Тэр нь ягаад бүтдгүй одоо ягаад хүмүүс бүгд тийм тийм ном уншаад амжилттай болчихдгүй хэрэгэ тэгж өөрчлөгдөхийн тулд хүн чинь сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй байл та. Хүний тэр сэтгэлгээ гэдэг чинь тэр 10 зөвлөгөөний ингээд бүр доор ногоо тэр одоо фундамент нөхгүй юу. Тэр фундамент тэр сэтгэлгээгээ өөрчилжээч хүн тийм илүү амжилтанд ч юм уу те хүрчихж байгаа тэр мөрөөдөлтөд ч юм уу хүрэх боломжтой байдаг юм байл та. Тэгэхээр энэ номынхан одоо энэ номын хамгийн тийм одоо давуу тал нь ч юм уу те бусад тэр номыг уншсанаас илүү тэр нь юу гэхээр тэр зүгээр хүний зөвлөгөөг авах биш те яг бүр фундамент хамгийн гол тэр цөмд нь байгаа тэр хүний сэтгэлгээ тэрнээс чинь бүх юм ургаж гаргаад байна шүү дээ. Тэрийгэ яаж өөрчлөхүү ямар тийм хоёр сэтгэлгээ байдгийг ямар аль нь зөв юм бэ тэрийг яаж авах уу те тэгснэрэ хүн чинь заавал тэр амжилттай хүний тийм ар алах мэйг те уншаад амжилттай болдог биш. Хүнч хамгийн гол нь тэр хамгийн яролд нь байгаа тэр сэтгэлгээгээ өөрчилчихж илүү амжилтанд хүрэх нь тэгжиж одоо зөв урт хугацаанд явдаг юм байна. Тэгээд энэ ерөөхдөө өөрийгөө өөрчил тээ ийм зүйл сэтгэлгээг өөрчлөх төр гэдэг нэг өөртөө туслах номнод зарим үс жоохон дарамттай байж магадгүй. Гэхдээ тийм чилэл начиг хүн да. Тэгтээ тэрийг нь одоо ийм санаа байдгаа гэд аваад үзчихэл бас зүгээр баха. Ингээд тий толгойнхоо өзөрт тгийж хилжээсэн шүү. А би өнөөдөр ийм их катай юм швэ зэрэг хаяа хаяа тий чеклэд явж байвал бас та бүхэн тэрэг болох баха гэж найдаж байна. За яг гой үг хэллээ. Яг наатар чин тэгээд энэ хүн номынхаа битээр ингээд төгсгий. За тэгээ. Та бүхэн тий та бүхэнд эндээс бас нэгийг бас олж харсан сурсан бол биднэрийн одоо зориг бүтгэн тэр тий. Тий, яг тэглээ. Тэгээ таалагдсан байх гэж найдаж байна. Дараагийнхаа дугаараар болтлаа. Тэр баяртай. За, түр баяртай.